Шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар үүрэн телефоны операторудад хандан нэхний 1 минутаас дутаг ширээний тарифыг 1 минутаар тооцож төлбөр авдаг байсныг секундээр тооцох, мөн дараа төлбөрт үйлчилгээний барьцаа төлбөрт хүү тооцож хэрэглэгчдэд өгөх шаардлага хургуулсан. Дээрх шаардлагыг ирэх 11-р сарын 1-ний өдрөөс мөрдөж эхлэхийг санал болгосон. Үүрэн телефоны операторууд дээрх шаардлагыг биелүүлэхээр болсон ч заасан хугацааг ирэх оны 3-р сарын 1-ний өдөр хүртэл хойшлуулахыг хүсжээ. Үүнийгээ тэд секундын алхамч хилжин хэрэглэгчдийг ярьснараа төлбөрөө төлөх боломжийг дүүлэхэд шаардлагадах техникийн шинжилгээтэй холбон тайлбарллаа. Секунтын алхамтай үйлчлэгээний сонголтыг одоо заасан хугацаанд нь бий болгох талаар ажиллана. За энэ ажил бол тийм одоо тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт, техник технологийн өөрчлөлт гэдэгтэй холбоотой учраас одоо ойрын хугацаанд оруулах боломжгүй байсан. За энэ байдлыг бас бодит байдлыг ойлгоод тодорхой хэмжээний хугацаа гэж байгаа өгч одоо харилцсан тохиролцсон учраас энийг бид нэр цогтно хийнэ. Аливаа одоо бизнесийн үйлчилгээний ард дандаа өртөг бүрлдэж байдгаа. Өртгийн ард бол тэг хөрөнгө оруулалт, техник технологийн дэвшил, за тэгэл одоо ашиглалт үйлчилгээний зардал, цалин хөлс, маркетингийн зардал гэдэг асар их хэмжээний зардал дандаа ард нь явж байна. Тийм учраас бид нар бол энэ бүх зардлаа өртгөө тооцож үзээд ийм боломжтой бүтээгдэхүүнийг бас таагүй санал болгож байгаа нь бол тодорхой хэмжээнд бид бас өөрсдийнхөө бизнес дээрээ эрсдэл хүлээж байгаа юм шүү гэдэг бас таахан онцлж бас хэлмээр байна. Дараа төлбөрт хэрэглэгчдийн хувьд тодорхой хэмжээний мөнгийг барьцаа хөрөнгө болгон үүрэн телефоны операторудад өгдөг байсан. Шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар хэрвээ дээр хэлбэрээр хэрэглэгчдээс мөнгө хурааж авдаг байдлаа үргэлжлүүлвэл барьцаа болгон өгсөн мөнгөнд нь хүү бодож өгөх хэрэгтэй гэсэн шаардлагыг үүрэн телефоны операторудад тавьсан юм а. Харин тэд хүү бодож өгөх боломжгүй, оронд нь барьцаа төлбөрөөс хэсэгчлэн чөлөөлөх боломжтой гэсэн хариу өгчээ. Энэ бол нэг осны бол зээлийн үйлчлэг юм шүү, дараа төлбөрт үйлчлэг гэдэг. Тэгэхээр бол банкнаас хүм бол зээл авахд яа гэвэл барьцаа бол заавал тавьдаг. Банк бол одоо энэ хүн эргээ зээлээ төлөх ямар боломжтой байна, чадвартай байна гэдгийг судалдаг. Тэгэхээр бид мөн нэгэн айдалаар нэгэн бид одоо энэ зээлийн үйлчлэгийг одоо барьцааг суллах, чөлөөлөх энэ алхмуудыг үе шаттай хийж байгаа тохиол бид бас энэ банкны одоо байгуулсан хийдэг энэ бүх процедур процессыг бид адилхан хийх болно. Тийм учраас бас энэ дээр хэрэглэгч хэцүү ойлгох хэвээр энэ дээр бас хүлээцтэй хандах хэвээр шүү гэдэг дахиж онцлж хэлмээр байна. А ер нь цаашдаа бол барьцааг аль болохоор бага авдаг ийм одоо олон одоо банктай хамтарсан засгийн байгууллагатай хамтарсан олон янзын арга механизмуудыг бодож байгаа. Бүхний агентлүүдтэйгээ уурчлаа санал солилцоод ячихсан олон одоо тийм санаачлалууд бий. Тэрний дагуу явна. Манай улсад үйл ажиллагаагаа явуулж байгаа 4 үүрэн телефоны операторууд 3-р сарын 1-ний өдрөөс эхлэн хэрэглэгчдийнхээ ярьсан хэмжээнд таарсан төлбөрийг авч эхэлнэ. Мөн ирэх 11-р сарын 1-ээс эхлэн барьцаа төлбөрийг чөлөөлөх ажлыг үе шаттайгаар явуулж эхлэхээр боллоо. Дэлхийн цөөхөн оронд хэрэглэдэг секунтын алхмаар төлбөрөө төлөх боломжийг үүрэн телефоны хэрэглэгчид ирэх оны 3-р сарын 1-ний өдрөөс эхлэн эзлэх боломжтой боллоо.